Өдрийн хоол чөлөөт яриа. Дугаар 15. Зочин Бат өргөл гэж ирхэн бидний зорио ирсэн байгаа. Тэгээд сонирхолтой яриаг өрнүүлэхийг хичээнтэ. Гэтэ зарчмын үд нэг юм хэлчихэ гэж би бодоод байгаа. За яг энэ бол би нэг юм комплейн буюу гомдол хэлж байгаа юм биш шүү. Гэтэ ер нь зөвөр хараад үзэхэр хоол зохицохгүй байна гэдэг комментууд ирж байгаа, фидбэкууд ирж байгаа. Ойлгож байгаа, хүлээж авч байгаа. Гэхдээ бид нэг зүйлийг харцсан. Тэгээд тэр нэг вайби бүрдүүлэх гэдэг хичээж байгаа. Нөгөө талдаа энэ бол яриа шүү. Би зочноо сүрхий судлаад асуулт хариултаар ингэж явахгүй. Энэ бол анханасаа бидний бодсон формат биш. Тэгэхээр бид нар бол зүгээр л уулзаал ярьдаг. Би өөрийнхөө хэмжээнд өөрийнхөө харж байгаа өнцгөр тэр үнийг таньж мэдж авахын тулд өрнүүлж байгаа яриа л гэж ойлгож болно шүү та бүгд. Тэрэн дундаас хэрэгтэй санаанууд, хэрэгтэй пойнтууд те гараад ирэх юм бол шүүртэй давраа манайхан гэж хэлээ. Тэгээд зочноо студид өрөөя. За, сайн байна уу та? Сайн байна. За, намхан батаргил. За. Амча ноёны хоол ороод ирсэнгүй. За сайн байна уу гэсэн чинь. Өрц сонсог. Зээ өдрийн мэнд. За өдрийн мэнд. Хоол иднэ. Тэгэд ярилцсан аа. Оо за. Тий. Окей. За. Таны ажил сайн мэс тээ. Сайн сайн сайн. Цаад айгүй ямар гоё ярен дотгоч. Анх удаа ийм ярилцлаганд орж ирсэн. Лайв юм уу тий? Лайв явж байгаа. Телевизээр явж байгаа. Тэгээ бас сошиалудаар явж байгаа. А тийм үү. Окей. За. За одоо би таныг харахлаар шууд нөгөө хүүгээ бодоод байна л та. Манай баг хүүхэд бол байнгын мөнгөтэн хүздэг. Аа за. Тэ. А улаан ном фэн ер нь одоо 3 үрэх гэж байна. Тэг ингээ харахлаар за да одоо хүртэл ер нь мөнгөтэн хаал үздэг. Оо ямар хөөрх юм. Айгуул сайн аа. Гадны контент баг үздэггүй. Оо. Оо манай жинхэнэ фэн. Их ч нь бол гадны контент ер нь дандаа гадаад юм үзтээ cookies wire cme гэж ингээл зөндөө юм уу гэсэн. Хүү бол ерөөсөө тийм шүү. Тэгээ хаа нэг ами тами мами жоохон сонихно. Тэгж байгаа үед чинь мөнх тунхаал үзээд. Оо яг хөрх. Сүүлд харин жоохон ангиуд тэгээ формат нь нэг жоохон өөрчлөгдөд явах шиг лээ тий. Тийм шүү. Тэгээ анзаарахцаа яг үздэг хөвгч. Би ч одоо нэг байнга үзараад хүүх ангил мэднэ. Тэгээ формат нь болохоор за мэдээж анх тий бид нэг 3-4 жилийн өмнө ер нь гаргаж ирсэн. Тэгээд одоо болохоор нэг анхны үзэгчтэйгээ бас нэг жоохон хамт өсөөд яваад байгаа. Тиймэрхүү формат бас ажиглагдж байгаа бол айгүй зөв шүү тий. Яг одоо ихлээр нөгөө эхний үзэж байгаа хүүхдүүдтэй хамт өснө гэдэг нь яг бүр тийм тинейж болон томчуудын хүүхдийн кино бол болохгүй л дээ. Гэхдээ яадаг ч байсан одоо юу гэдэг нь бүр баг насны хүүхдүүдээс бас жоохон дээшлээд нөх хүүхдүүдтэй хамт өсөхлөөр нэг жоохон тинейж те өсвөр насны тиймэрхүү тал руугаа бас өсөж байгаа нь бол харин айгүй зөв ажигласан байна. За хоёло гоё нэг цагийн материал жагаад тийм тэн цаг яваад эхэлсэн. Тэгээд хоёло сайхан чөлөөтэй ярина. Таны Facebook юу гэж байгаа вэ? Би шеэрлэх гээд. Аа за. Та бас шеэрлж болно шүү. Баттөргөл, Баттөргөл цолон жаргал гэдэг. Аа за. Энэ суудсан зурагтай байна тий. Аа тий нэг нүдэнд дулаах нэг. Тийм байна. Гэмэр нүдэнд дулаах юм аа. Яг ингэ харсан чи. За гоё шеэрлэж. Аа тэгэд за мөнх тунхыг олол мэдээж ярилцээ. Тэгтээ таныг бас хоорон талаас нь тантай бас ярилцээ гэж бодоод байна. Окей. Тэгтээ хоорон гэхэлэр хүнжлийн амьдрал руу явж орох. Аа яа, яст шууд орох гэжсэн. Юу н ягаад бас ер нь та ямар мэрэгчлээ хүмүүс те. Тэгээд ягаад бас энэ салбарыг сонгоод ингээд орж ирэв. Тэ. Яаж амжилттай юм уу юу? Аа яана, ямар ажлыг бүтээч юу? За, баярлалаа. Йоо. За, би ч одоо уг нь анх бол Монгол улсын их сургуулийн сэтгүүл зүйчээр төгссөн. Би зөвхөн сэтгүүлч мэрэгчлээ. За. Тий. Тэгэнгүүтлээ сэтгүүлч мэрэгчлэр ажиллаж байх хугацаанд нэг зүйл амар тийм анзаарэгдаад ингээд татагдсан юм нь болохоор ерөөсөө эвлүүлэг. Тэгээ эвлүүлэг да ялангуяа тийшээ бас нэг чиглүүлсэн юм байтгал та нэг Гоо Бадарч гээд одоо үндэсний телевизд өдр байсан найруулагч юм байдаг шнэ. А за. Тэр үед анх яг арууд тэр ч одоо би дөнгөж оюутнаа төгсөөл анхны ажил орж исэн юм чинь. Тэгсэн чинь л чи сэтгүүлч шээл гэж тэгэл цаад наа туршилтын хугацаанаас ингээд ажилласаа халагдж байгаа юм даа бас явах гэсэн чинь чамд найруулагч суур байна маргаашнаас эвлүүлгээ сур. Оо
цалин дээрч нэг 100 мянган өгсөн шээ. Аа анх тэгэл ерөөсө тэр юм чинь нэг амар сони ихний нэг ташуур болчихсон юм л нэг юм жижиг жижиг моментууд нөгөө нэг хүний амьдралыг ингээд харангуут айгүй тийм сони сони юмнаас ингээд өөрчлөгдсөн байдаг шээ. Тиймэрхүү зүйл айгүй надад мэдрэгддэг л дээ. За тэгээд тэр нэг сонин жижиг моментоос хойшоо эвлүүлгээ хийгээд үтсэн чинь эвлүүлэгч хийх нь өөрөө ерөөсө нэг тийм яг бүх юмнуудыг ингээд тэгээ одоо найруулагчаас аваад зураглагчаас аваад ингээд бүх хүмүүсээс ингээд одоо шин редактороос аваад ингээд чан готой хамгийн сүүлийн материалыг нэг гаргадаг тэр юу нь яг эвлүүлэг дээр байгаа юм шиг мэдрэмж төрчихсэн байхгүй надаа нэг павер байгаад байгаа юм шиг чинь жинхэнэ бадж байгаа юм юм шиг тий одоо тэр чинь нөгөө яг эвлүүлгийн тэр нарийн детал бол эвлүүлгийн найруулгуудыг ер нь яг тэр бүрчлэн бол найруулагч бол яг детальны одоо яг нөгөө нэвтрүүлгийн хувьд шүү дээ а харин хэрвээ уран бүтээл киноны хувьд бол найруулагч бол мэдээж бүр яг нэг бүр талчлаа харна л та. Өдөр болгон гарч байгаа тэр нэвтрүүлгийн хөвд чинь сүулдэ бараг эвлүүлэгч нь өөрөө найруулагч болоо явчихдаг. Тэгэхээр нэ эвлүүлгийн найруулагч гэдэг бараг шинэ мэс одоо хоёр мэрэгжил юм шиг мөртлөө. Тэгээ тэрүүгээр ажиллаа би ч одоо боловсрал телевизээс хэсүүлээд телевизүүдээр чинь бас эвлүүлэгчээр хэсэг ажиллалаа. За тэгээд тэгж ажиллаж ажиллаж ингээ явах хугацаанд зөвөр нэг юм анзаар гисэн. Ерөөсө цохол бичих аягүй тийм хүсэл угаасаа багаас л байсан юм маань сүулд нөгөө нэг жоохон боломж гараад ингээд тэгээд ягаад одоо би нэвлүүлэг яриад байна гэхээр зөв нэг цохол өчгтэй одоо би нэг эвлүүлгээр нь төсөөлж цохолоо бичдэг сцен сценээр нь монтажлаа явуулдаг гэж хэдэм юм даа. За тэгээд мэдээж анх би нэг юу мөнх тунхыг үл эхэлж хийгээгөө. Манай Beer Night Studio тэ манай Rocket Bay анха тэмүүл ингээд одоо энэ залуучуудтайгаа нийлээд онц дүнд энэ мишнийг бол анх хийсэн. За тэгээд тэгж хийж явах хугацаанд би ч одоо аюу сан сан юм ийсе. Бид нар ч одоо ерөөсө how to make an animation гэж ерөөсө YouTube дээр бичэл хин хин юу хийхээ ярилцал дүрүүлээ эхэлжсэн шүү дээ. Ерөөс тэгэхэд одоо би чинь ерөөсө зурдгүй мөртлөө маусаар pen tool-ээр одоо онц төмдийн бүх бэкграундуудыг нь зурж ийлээ. Тийм шүү дээ. Маусаар зурж ийсэн шүү дээ тэдний чинь. Тэгээд ерөөсө маусаар зураад дээрэс нь нөгөө Cubase ч юм уу те одоо саундны програм сураад даа дээр ялангуяа нөгөө нэг жоохон саунд инженер тал руу цаа. Гэтэ бүр тийм нарийн биш л те. Тэгээ ерөнхийдөө нөгөө яг одоо саундны эвлүүлэг гэх юм уу да шоум уунаас эхсүүлээд хоолоо моолоо тэгэл ерөөсө хариуцч ингэж явсаар гал ялчгүй яг ноу хав үсэл тэгээ манай хэд ч нөгөө яг онц дүндийн 3 дугаар сизон канселж явах үед тэр тоглоом ихэр шийдсэн би хамт фражайл тоглоомыг хамт хийлцлээ тэгж хийхдээ би нөгөө нэг үеийн одоо левел дизайн боё уу үеийн нөгөө даалгавруудын зохиолуудыг энэ анх биччихсэн байхгүй тийм ч. Тэгээ тухайн үед ч одоо манай эги богигээд одоо мэрэгжлийн зураач аруулд ирсэн юм гэж бэкграунд зурхав. За тэгээд явж явах хугацаанд за манай эхнэр жирэмсэн болоод тэгээ яг нэг яг энэ нь болохоор одоо жишээ нь бас нэг айгүй тийм том эргэлтийн өчөөсөн л да. Дараагийн тоглоом руугаа орё гэдэг дараагийн том прожект руугаа орох гэж байгаа тэр моментэн дээр би Beer Night-аас ерөөс гарахар шийдсэн байхгүй. Гарахар гэдэг нь за би ерөөс анимашнаас олж чадахгүй байна. Ерөөс яг нэг юм манай ахын ч гэсэн яг надад айгүй тийм хэл сургадаг юм байдаг гэсэн. Мэдээд яг нэг юмны ард нь гарч үдчихээж дараагийнхаа юм руу өсрөхгүй болно. Хит өсрээд ингээд явах юм бол ер нь хүн нэг тийм хуруу дутдаг болчтой шүү. Яагаад чинь цаанаасаа. Тэг ингээд юм ингээд голоос нь хаяал яваад байвал чи цааш дээр нь яг нэг юмны эцсийг нь үдчих чаддгүй нэг тийм хүн болно шүү гэсэн байдлаар л айгүй тийм шоколад тэр толгойд байгаад байсан. Дээрээс нь манай хүү төрлөө гинт зөрг гарч ирлээ. Пашн гарлаа, асгарлаа. Хүүдээ мөнх гэж нэр өгөөл инх тунх цагийг бэлэгдээл мөнх тунх гэдэг анимашн чинь тэгэл анхыг хийгээл эхэлсэн юм төвхтэй тийм а гэж. Тэгвэл бас эн чин мөнх тунх хүртэл процесс руу орсон нүлээ. Одоо нөгөө одоо би нөгөө нэг ажил дээр байгаа залуучуудтай дээр бас амар тийм баярлж явдаг хөөх. Бас бахархаж аягүй их явдаг. Яг гэдэг нь тэр залуучууд өөрийнхөө юу хүсэж байгааг жилийн дотор олж байгаа хөөх. Тэгэхэд одоо манай абичуд энэ хөгшин бишлтэй. Гэхдээ яг би юу хиймээр байгаа, яагаамаар байгаа би бараг одоо жишээ нь 8 жил хайж явсан л байгаа байхгүй. Тэгэхээр одоо яг ингээл те 20-той залуучууд 19-той хүүхдүүд энэ төрч хурж ирээд яг ингээл нүдэнд нь ингээд те бүр гал олцсон. Би бол зүгээр хэлдэг окей. 14 хоног суугаад үз. Тэгэл ерөөсөө өөрийнх нь нөгөө хандлагыг л харна штэ. Яг тийм хүүхдүүд ч өөрсдөө ориглох яах вэ? Энийг ингээ хийчих юм бол би энийг ингэж бодоод байна гэд ингээд байгаа хүүхдүүд нэг өөр. Аа бас ингээд бүр яг ингээд суугаал нөгөө юм яг ингээд болохгүй нухаад байгаа хүүхдүүд нэг өөр. Альсгүйл тэр голд нь ингээд шантарч байгаа хүүхдүүд нэг өөр гэл. Айгүй олон залуучуудтай харьцаад үзэхлээр чи ер нь тэднийг нь харж байхад дийлэн хов нь бол одоо ерөөсөө юу хийж байгаа айгүй сайн мэддэг болцсон байна. Тэр бол энэ бол амар том павер байгаа хөөх. Цаг хугацааны хувьд.
Тэгэд fragile гэдээ бас яранд нь орсон чинь fragile дээр нэг юм асуучих гэж бодлоо. Fragile чинь баг одоо нөө Steam-д орсон анхны Монгол тоглоом. За би бас яг тэр талаар яг бүрэн мэдээлгүй болохлоо би буруу өгч магадгүй шүү. Өмнө нь бас өгсөн орж ирсэн байж магадгүй. Яг зүгээр айгүй тийм том төвшнээс ч гэдэм үү те бас хөрхөө одоо юм юу гэдэг чинь одоо нөгөө ялангуяа одоо нөгөө IGN ч юм уу за одоо нөгөө гадаад YouTube-уудад шүү дээ те мөр хичнээн олон сайн энэ төр YouTube subscribe дагагч нартай энэ төр YouTube-рууд тэд нар мэтэр одоо жишээ нь Steam хийсэн ч гэдэм үү те stream хийсэн ч юм уу тиймэрхүү тоглоомны хувьд бол fragile ялч хөө массын хувьд хэмжээний хувьд айгүй том гарсан бүтээл. Тэрний өмнө бол гарсан үгүй би бас сайн мэдэхгүй нэгтээ ер нь бол гарч л байсан байх л гэж бодоно. Туршилт юм аяар. Тэгэд одоо энэ хүртэл процессор хараад үзэхээр кино одоо онц түмэндийг бол кино гэж хэлж болох юм. Анимашн кино. Тэ анимашн одоо тийм series л юм да тийм series яг нэг season seasonараа олон ингээд анимашн цуврал тийм цуврал тийм тоглоом хоёр ер нь процесс нь за асар их ялгаатай байна. Яг асар их ялгаатай ялгаатай одоо ингэж байгаа юм л да. Би бас яг Bear Knight-ийнхнийга энэний хажуугаар би нэх юм хийдгүү юм аа хийгээд магтаадах юм. Аа тэгэж одоо манай Bear Knight-ийнхний одоо хийж байгаа зүйл бол өөрөө одоо жишээ нь одоо кино зохиол, анимашн, хөгжим, дуу тэгээ мэдээж тоглох. Тоглоом гэдэг зүйл чинь энэ бүгдийн ерөнхийдөө дотор нь агуулсан байдаг зүйл. Угаасаа мэдж байгаа шүү дээ. Хийх юм тулд энэ чинь анимашнуудыг нь хийн. Тэрийг кодчилж одоо холбоно. Тэр юугийн дарангууд одоо конопа дарангууд нөгөө анимашн чинь хөдөлж ийна л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ер нь тийм яг зөв. Энэ анимашн болохоор тоглоомны хувьд болохоор бас нэг зүйл нэг хэсэг нь. А тоглоом болоод ингээ унгаж тэс ондоо болоо явах нь болохоор мэдээж одоо тий юнери ч юм уу тий анрайт ч юм уу одоо бүр ингээ код бичих одоо код бичгэлийн систем рүү ороод эхэлж байгаа юм л да. Анимашн ч болохоор одоо өөрсдөө зориулсан одоо аппликейшн юунууд програмууд байгаа тий тэр програмуудынхаа дагуу өөрсдөө одоо чинь яс залгаж хийдэг бол манайхан чинь гэхэд гэр дүүний хувьд болохоор яс залгаж хийдэг одоо анимашныхаа програм дээр ажилтдаг ч юм уу тий тиймэрхүү байдалд одоо код бичгээрээ да ялангуяа ялгаад үүснэ л да. Мөнх тунх болохоор бас нөө нэг өөрх нь гэр бүлийн амьдралтаа ингээд толботой болоод явчлаа штэ тий. Гэхдээ зүгээр яг би зүгээр миний л бодол шүү. Хараад үзэхээр энэ бас Монголд бол яг Монгол хүмүүст зориулсан Монгол хэл дээрх контент хангалтгүй байна гэж ярьдэн штэ тий. Яг тэрнээс үүдэж ер нь бас хүмүүсттэй Монгол контент чанартай юм үзүүлэе гэж бодож хийжсэн. Яг зөв. Яг зөв. Ерөөсөө л одоо нэг хүүгийнхээ үзэх юмыг бэлдчих юмсан эхлээд хамгийн ихний суурин дээр хоёрдугаарт нэг жоох юм чанартай кул юм үзүүлчих юмсан. Тэгээ одоо кул одоо хүүхдүүдээ оо ичтэй. Оо жоох биеийнх нь хэмжээгээр анад одоо ийм том хаал ирж орж ирч байгаа. Бие хэмжээгээр жоох хаал орж ирээд. Яг би бүх хүн л дээ гэхдээ баярлаа. Оо энэ за яста алсаа. За ил одоо хоолоо барж гарч ирэх нэг үү. За амцсан амсан да. За тийм. Баярлалаа. Хаста яг л дамчаа найны зоог байна да. Дамчаа найны. Тахын тагалцаг юм уу та? Та тийм кул юм үзүүлчихэ гэж басан гэж бод зорьсон шүү дээ. Би сая яриад тасарчлаа. Гэхдээ зүгээр та сая нэг дамчаа гэсэнс нэр оо зөвлөгөө одоо нүү нэрийг самдаг сандаг сандгийн хоолыг бас та хийсэн юм шүү. Тийм шүү дээ. Одоо ингэж яддаг байлаа. Сандаг гомчоо дамжаа гурвы чинь горуулынгийнх нь хоолыг нь юм. Ү тийм үү. Тэгээ би бас хоолыг анх авчихсан түүхээс нэг хоолцгаа. За тийм. За. Анх чи хоолоо авах гэж дамчаагийн хоолоо авах гэдэл ерөөс хамгийн анхны хоолоо гэсэн. Гол дөрийн хоолоо. Тэгэхэд фүү бүр манай найруулагч байна. Ойрт үлдгөө шүү. Ерөөсө хоол өгөхгүй. Ерөөсө яагаад ч. Тэгэл би янз янзаар үзэл. Хөө энэ чинь кем биш үү? Хөө энэ чинь кем шүү. Энэ кем биш үү гэл янз янзаар үзэл болдгоо. Аха. Тоохгүй. Тэг бараг сүултээ гомдоод. Ямар очиртэй те албаар ингээд байгаа мó. Тэгэд хүмүүс кастлж эхэлсэн. Сайхан боллоо. Сайхан боллоо баярлалаа. Хүмүүс кастлж эхэлсэн аахгүй. Аха. Тэгээд яаж яахт нэг залуу хурж ирээд яг шалгалтанд гэдэг бас олон нийтийн танил нь л тэ. Аа. Тэнгүүтлээ ороод ингээд яаж яахт би хажуу талаас нь нөгөө нэг хоолыг нь хажуу талаас нь жишээ болгоод уншиж өгдөг байхгүй. Аа.
наадга шууд ингээ явчих. Хүн наадга нэг ингээ тавьчихгүй юм уу гэдгсэн чинь аа баярахт энэ бат гэл харж ин нүдний болно. Харж байгааг нь анзаар чин готлоо шууд энэ хүнд үг уншиж байгаа юм шиг мөртлөө өөрийгөө биш үү каст болж байгаа байхгүй. Би бүр үнэхээр тэр дүрийг авмаар байгаа байхгүй. Окей за яг энэ ингээ яг юугаа олчлаг. Үргэлжлүүлэл бүр хитрүүлж уншиж уншаа за. Биттийн солиороод байгаа ч тийм маадах чинь ингэдэг юм штэ. Аа тэгэл ихсэн чинь. Аа тийм ч нэ харцыг нь бид энэ чинь нүднийхээ болонгоор олон байж иглэл. За тэгэл манай хүн ингээл каста уншиж уншиж ингэж ягаал гараа явсан. Аа тийм ч. Дампчаа чинийх шүү. Тэгэл тэрнээс чи хаошаа. Эе нэнтэ наад чин барыг хитүүлээ. Ингээд ийжүүл зүгээр юм шүү. Гэ ингэчүүл барыг. Окей. Наад чин сандаг байна. Биш нэ гомбожогийн ахын нэг юм амар рок гараа ойл яг үгүй. Аа мангар гараад би таадаг мэдж байгаа шүү гэдгсэн чи окей наач гомч байгаа гэдэг тайш хараараас наваасан. Штай энэ тэгэд энэ ч одоо анхны удаа ингэж дуу орж байгаа одоо тохиолдол нь. Тийм тохиолдлын үед бол анхны дуутер гарч байгаа шүү дээ. Яг нэг юм мэдгүй яг нэг ингэдэж штэ одоо чи за энэ хүн яг нэг би яг зөвөр энийг болохоор нэг хүнээс сонсч байсан. Бүр жүжигч хүнээс сонсч байсан. Хэнд одоо чинь яг нэг юм дүрд төрцөн хүн гэж байд юм аа. Олон дүр нэг сүртэй гарах шаардлагагүй. Гэхдээ яг л нэг тухайн дүрүүдэндээ ингээд одоо чинь гард магна те. Далай цэрэн гэдэг хүн болд өстой. Яг л бүр харангуут л далай цэрэн байдаг өстой те царай амаараа. Яг тэр дүрдээ ингээд нэг төрцөн хүн шиг. За тэгвэл одоо манай тонглог тамиртай гэж тэнгүүтэй. Тэтгэлт баянаас ихсүүлэл тэнцээ байгаа тэр нэг кастэнд орсон бүх хүмүүс яг бүр нэг дүртэй бүр төрцөн юм шиг үү гэдэг үстэй тий. Яг тэрнтэй ажиллахын ер нь яг тийм төрцөн гэж байд юм. Тэгэхээр ахынд анх авахад шууд ингээд хоёулаа ингээд одоо эвлүүлдэг тоглоом шиг нээлж байгаа яг л чиний дүр байсан байна л гэсэн үг гэдэг ч байна. Тэгэхээр яг зөвөр миний бодлоор тэгээд яг найруулагчийн авьяас байсан бах. Тэгээд миний үнэхээр яг хүссэн тэр юу байсан бах. Гэтэ яаж ч утсан миний өөрийн нэг дотоод характер байгаад гэдэг болохоор тэгээ илүү жоохон ойрхон туссан юм шиг. Түүнээс хойш ер нь реклам юмд их хоол уншуу. Аа би ч одоо рекламд нэг суртаа уншихгүй. Аа. Яг тэгтээ дүрээрээ явж байгаах те нөгөө нэг. Тийм дүрээрээ. Тэгтээ яг нөгөө хамгийн гол нь манай нөгөө онц дүмт чи өөрөө бас нөгөө өөр юм брэнд болохоор юм болгоны рекламыг уншаад байхгүй. Бид нар одоо жишээ нь даа ялангуяа нөгөө чанартай гоё гэрээтэй ч юм айс бол үнэхээр яг бүтээгдэхүүн нь таалагддаг ч юм уу. Тиймэрхүү тохиолдол ордог байхгүй. Тэгээд дээрээс нь энэ чинь нэг хүүхдүүд үзээд хүүхдүүдийн хайр унтдаглыг хүлээсэн дүрүүдийг бол бас тийм ч хамаагүй ашиглаад ээж болохгүй л. Яг хүүхдүүд чинь онц дүмт чинь томчуудад л. Оо тийм шүү дээ. Тэгээд мөнх тох юу хоёроо хайлтсан л. Чи нэг ярьж байна. Мөнх тохын нэг аа сэн бацхан уу? Нөө басартай амдуурад нөө. Э танаас бол зөндөө олон төрлийн хоол гарах юм байна. Тэр юуг онц дүмдийг ингээд зохиолыг нь болохоор химжсэн гэдэм бэ? Зохиолыг нь бол Rocket бэ. Аа за. Тийм, ерөөсөө season, тусгай анги бүх зохиолуудыг нь битсэн байна. Аа. Одоо удахгүй бас би ихтэй яг одоохондоо зарлахгүй. Гэхдээ ер нь бол дараагийн гоё юу онц дүмдийн талаар гоё мэдээ бол ер нь үзэгчдэд хэлэхэд бол ер нь удахгүй болж байгаа шүү. Мэдээ ер нь дуулгана. Сүүлд нэг тийм musical маягийн special дуурах гэсэн шүү дээ. Тэр бас солиор болж байгаа шүү. Тэр чим тэн яг тусгай дугаар тэнгуүтлээ яг нэг гоё өмнө нь юу болж ирсэн нь танилцсан төв мөхийн талаар явсан тийм юм таа. Та дөрөн сая тоглоод ирж гэнүү нэрнгээс юм уу бүх юм уу? Юу? Гүйж үзтээ. Тоглоц. Атла нэг жоохон таргныгаа аа бүх байгаа маа л гэдэг. Аа сай ойлоо нэг ярьжсэн сэдв рүүгээ эргээд орё л да нөө хүмүүсийн боловсрол тэгээ контент гэдэг ч гэсэн шүү дээ. Эндэр бас нэг гоё үйлдэл болохоос нэг ярьж. За ийм байгаа мэдээж одоо тэгэл угаасаа яг энэ төрлөөр ярангуут л ойлгомжтой те одоо зах зээл гэдэг зүйл. Угаасаа л яригдэн. Ер нь салбар болгон дээр л манай зах зээл жижиг гэн болохоор л аргагүй л те. Тэгэхээр яг жижиг гэн байгаад байгаа. Тэр бол нөлөөтэй. Эннээс ч бодоод одоо жишээ нэг хүүхдийн кино гэхэд яг нэг хөглөн киного хийгээд 10 жил энэ төр явах одоо боломж үүсэхгүй шнэ. Үнэхээр бүр тэрэндээ хайртай дуртай байж ээж л одоо явахаас өөр аргагүй уу гэдэг нь яг нэг юм өгөөд шнэ. Чи ажилдаа үнэхээр хайртай бол чи нэг ч өдөр ажил хийхгүйгээд одоо өгөөд шнэ. Тэрнтэй ажиллах тэгж л хайрлж ээж л явах юм шиг байгаа юм. Аа
манай Монгол улсын хувьд болохоор одоо жишээ за мэдээж одоо манай маам байн тэ за тэгээ бас одоо зуу зуугийн найзууд өшөөч нөө нэг тооротой бас сүлд гарч ирсэн нэг хөрхөн нэг өдрлөлийн за тэгээ нөө нэг вампи гээд бас нэг за ер нь ингээд нэрлэнгүүт нэг юм ерөөс нэг таваас нэг хитрэхгүй болчих явчих байгаа юм тийм багш шүү дээ тийм тэгээ ингээд яг одоо юу гэх нөө зохиолтой олон ангитай гэх юм бол тэгээ бусд нь болохоор яг нөө хүүхдийн контент болоод явчих юм л даа тэгэнгүүт яг нөө нэг юм олон ангитай яг юм хүүхэлдэн кино юу ингээд хэрвээ хийхгүй бол тэгээд хийхгүй л болчих гээд байгаа юм Тэнгүүт одоо бидний хувьд ч гэсэн энийг ёстой нэр хийхгүй бол болохгүй байх гээд байгаа юм бас биш. Аа. Яг үнийг хэлэхэд би одоо залуучуудтай хэлэхэд зөв продюсинг үүсгээд яг зөв амжилтандаа хүрээд ингэх юм бол энэ салбар дээр бас мөнгө нь өөрөө байгаа байхгүй. Аа. Манай чинь окей. Эхний доошоо доор ажил одоо чинь үнэхэр хүсэж байгаа бол окей. Яа тийм бүсээ чангалаад хагас жил ч юм уу бүтэн жил суулда прожект перфект хүлээл төлөв төсрүүлэл пад цацаал Тэрний хөөр шимээ өртөж болно шүү дээ тийм. Зориглоод орвол. Тийм болохоор анимашны тал дээр бол мэдээж хийж байгаа хүн болон яг сонирхож байгаа төрлийн юм бол жоохон ховор байгаа. А гэхдээ одоо бол юу нэг эхэлж байгаа. Сая гэхэд Econtagus одоо нэг Японы хоёр аягүй том тийм аниме юм уу нэ одоо хоёр бүр бас нэг нь бүр Legendary Guy нөгөөх нь болохоор бүр Хятадын одоо Донхо гэдэг дээ шүү дээ тийм. Хятадын аниме. Тэрний гэдэр бүр ингээд системийг нь бас ингээд сүүрээс нэхсүүлээд ингээд тавьсан профессор гэдэг хоёр залуу очирч байгаа юм. За тэгээ энүүгээр юу илэрхийлж юм тэлэр тэр уулзалтын дээр ирж тэр залуучууд тэр айгүй идэвхтэй уулзж байна. А эн чи Монголд яг бүр ингээд аль байсан яг одоо шин мэрэгжлийн одоо аниме сургалт мургалт энэ анимашны excuse me. Анимашны сургалт мургалт одоо эхлүүлнэ гэхэд тэр хүмүүс одоо хүүхдүүд залуучууд бол айгүй тийм сонирхож байгаа байхгүй. Тэгээ энэ чэнээс үүдэд ерэн зүгээр ингээд бодоодсон чи бид нар бас нэг юм дандаа юм бор зүрхээрээ яваадсан юм байна. Дандангаараа. Тэгэл ингээд л хүмүүс хүн болгон одоо юм байгаад байгаа ч жишээ татхад 10 тийшээ яг 10 хүн хүмүүс саглаа яваад байгаа байхгүй. Тэр 10-аа нийлэнгүүтлээ нэг тал руугаа хүмүүс сагалчвал нэг гоё том зам гарна да. Тэнгүүд артлаас нөгөө залуучууд нь нөгөөний гоё замаар нь гараа явж байхад илүү хурдтай юм болов гэд. Тэгээ бид нар бас одоо одоо Burnite-с хэсүүлээ те манай Tremon-ос хэсүүлээд ер нь ингээд уулзалт юунод хийгээ яваад байгаа юм. Энэ уулзалтанд бүр яж захтай айгүй гоё ихэлсэн аахгүй. Японд анимегээр одоо анимашнер суралцдаг оюутан 3 дугаар курсын оюутан хурж ирээд Монголд анимашн хийдэг бүх залуучуудыг цоглуулсан нэг дор. Нэг оюутан залуу. Тийм гоё сэтгэл зүрэх пашнтай байхлаа бид нар үгүй гэж хэлж чадахгүй аахгүй. Тэгээ уулзаад ингээд харсан чи бид нар бүгдээ нэг зөвлөр рүү хардгаа ойлгоод ер нь хэдүүлээ гоё холбоо байх үү. Яа? Гэл ер нь яг тэгэл ер нь гоё яриа эхэлсэн. Одоо ер нь ирээдүйн буюу одоо даа ялангуяа одоо 9 сар гараад нэг их ажлын цаг эхэлдэг шүү дээ, тий. Тэр болт ер нь аягүй гоё ажлууд ер нь эхэлж байгаа шүү гэдэг бас анимашны тал дээр Монгол улсын хувьд. Хол нэр. Яа, оо, ярих маа. За, эдлээ хамтраад ажиллаж байгаа газрын шторкийг нэг 5 секундын шторкаа тоглуулаад байна. Видео. Wall Street-ийн хоолоо. Wall Street бид нарт анцарч байгаа. Энэ хаана байд юм? Яг нөө Blue Sky Tower-ийн нэг давхарт нөө Wall Street гэдэг. Wall Street. Аа, за. Хошиг гарцсан мэт чи, тэ. Аа, окей. Орж исэн шүү. Би орж байгаа гэрээс. Тэгвэл та харин би өстө яалч ормор юм. Сонирхол бас гоё хоол идэх гэвэл зөвөрөд орох зүгээр шүү. Өдрийн цагаар ихтэй яг тагалцаг идэх чи бас үнэн кул өд юм. Би өөрөө шокнд орлоо шүү. Энэ өдрийн хоол идэнгээ Энэ одоо нэг юм тап төр мэтэрч хоол гүйцэд хийж чадахгүй ч нэг юм вайб үүсэж байгаа шүү дээ хоол үүсдэг л ингэж хэлээд. Тэгээ би өөрөө энэ санааг гаргаж ирсэн өөрөнд. Тэгээд сая тагалцгаараад ирэхлээр байх гэж нөгөө ерөөсө тооцоолж байгаагүй хоол. Одоо эн чинь нөгөө нэг зүгээр вайб үүсэхгүй ш одоо бүр фист найр үүс. За ямарчсан тэгээд тойлоо гоё зоглоно тэгээд. Саяны ингээд нөгөө хүүхдийн контент анимашн зах зээлгийн ярангууд зайшгүй уялдах нэг сэдв нь хэл. Ой. Хэлний асуудал. Одоо сая бол нэлээ өргөн хилцүүлгүүд өрнөлөө шүү дээ тийм. Англи хэлийг багасан заахан зөв байх. Тэнгүү сүулдэй бол бүр тийм санаанууд гарч ирж байна шүү дээ. Монгол тэгэд тийм
Монгол хэлийг хүүхдүүд сурахгүй байна. Одоо энэ яшд жишээлбэл заавал нөө Монгол өгчэйж ингэж босгоод авдаг болсон ч гэдэм. Тэгтэл энэ Монгол хэлэд боловсчлын яг энэ системдээ сайн зааж чадчих юм. Зөв интертайн салбар ч гэсэн хүүхдүүдэд үзэх, багаас нь үзэх Монгол контент хангалттай байгаа юм уу гэл ингээл нөө хилцүүлэх бас нэг өнцөг гарч ирж лээ л дээ. Та юу энэ талаар юу гэж боддтой? Яг уу за энэ талаар мэдээж юм ярих юм хэлэхэд бол би мэдээж мэрэгчлэн юм биш та. Гэхдээ яг уу хүүхдүүдийн үзэж байгаа болон яг хүүхдүүд зориулж байгаа контент хийж байгаа хүний хувьд хэлэхэд Монгол хэл сурах нь ол зөв, англи хэл сурах нь ч зөв. Хэрвээ бүр Япон хэл сурах бол Япон хэл, Хятад хэл сурах бол Хятад хэл, ер нь хэл сурах нь бол зөвл зүйл байхгүй. Хүний угсаа тархины одоо хэмжээ буюу capacity гэдэг зүйл байгаа тийм. Тэр зүйл гэдэг угсаа тэнцээ өөрийн юу хүсэж яаж сурч байгаагаараа л одоо шилтгэлээ шүү дээ. Тэмүүд хүүхд гингүүд хүүхд одоо би нэг сони юм хэлээ. За. Бид нар хүүхдүүдэд басаад байгаа байхгүй ерөөсөн. Одоо басаад байгаа гэдэг нь болохоор юу гэсэн үг вэ гэвэл хүүхдүүд чинь бидтрийн баг үзээгүүг тэнцээ үзэж байгаа. Биднээс илүү англилээр ойлгож байгаа. Бүр англилээр ойлгохгүй, англилыг ойлгох гэж нэг байна. Англилыг ойлгох гэж нэг байгаа шүү дээ. Одоо чинь чи кино үзэж байхад бидтрийн мэдхгүй одоо хэсгүүдийг одоо нэг дотоод нэг inside joke phrase гэдэг хэлдэг шүү дээ. Тэр мөрний хүртэл тэр хүүхдүүд чинь ойлгоод инээж байгаа байхгүй. Бид нар болохоор хүүхдүүдэд нэг ийм юм үздэг гэж бодод байхгүй. На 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 гэдэг юм үздэг гэж бодод байхгүй. Ноо. Тэд нар чинь бүр амар философтой, бүр цаана амар гоё юмтай одоо хүүхдийн кино. Одоо чинь би ингээд нэрлэхэд гадаад хүүхдийн кино хэрвээ яг үзүүлэх гэж байгаа бол хүүхдүүдтэй Bluey гэдэг хүүхдийн киногоор хам Bluey. Тэрүүгээр бүр би энийг бүр хардаа бүр амар recommendation хий. Бүр санал болгоё. Bluey гэд бичсэн байгаа. Blue гүнгүүтэй EY гэд бичсэн нэг. Нохоотой. Айгуу гоё зөвлөн зураглалтай гэр бүлийн талаар яг ийм одоо суур хүмүүжил гэж байдаг шүү дээ. Одоо хүн болох, ухамсар. Тэр одоо байгалыг уучлаарай. Байгалыг хайрлах тэр юу яах ч гэдэг юм уу те дэлхийгээ хайрлах их эцэгхээ хайрлах ер нь яг юм би хүүхэд шүү зүгээр хүүхдийг л харуулж байгаа байхгүй тийм ч за тэр байна хоёрдугаарт яг үнэхээр хөгжилтэй болон гоё яг юм марцсан англиний одоо онгоо монгоо ярьдаг тийм хүн болгоё гэвэл нөгөө болгоё ч яг тийм төрлийн юм үзүүлэх гэвэл мэдрэмж нь бас хөгжүүлэх юм одоо мэдрэмж нь хөгжүүлэх гэвэл одоо жишээ нь юу Amazing World of Gumball тэр бол тэр зүгээр хьюмор болон инэдмийн зүйлүүд нь үнэхээр тулцсан. За хэрвээ ингээд төсөөллийн ертөнцийн буюу одоо нэг гоё үлгэрийн ертөнцийн рүү ингээд оруулаад яваа. Би гэхдээ дандаа нэг гоё жоохон Америк тал руу нэрж байгаа шүү дээ. Оруулъя гэдэг юм бол Adventure Time ч юм уу. Одоо яг сүүлийн үед гарсан энэ хүүхдийн кинонууд эдгэр чинь бол бүр ингээд хүүхдийн философи руу бүр ингээд хүүхдийн үзэл бодол ингээд юунууд руу ингээд гоё мессеж ингээд өгч үүдэг тийм бүтээлүүдэд. Тийм бүтээл үзэж байгаа хүүхдүүдтэй ингээд урд нь ингээд нэг юм баг н цаас барьчаад на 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 гэвэл одоо жинхэнэ гологдно үстэ тийм болохоор одоо жишээ нь бид нар хийж байгаа бүтээл болон за одоо заахж байгаа зүйлээ болон одоо ямар ч хэл зааж яаж маж миний бодлоор бол одоо жишээ нь хоёр хэл мэл яг миний өөрийн зүгээр хувийн үзэл бодлоор бол англилээ сурсан ч монголлээ сурсан ч хоёулангийн сурна л гэсэн би бодлоо байдаг хөөхгүй яг гэвэл манай хүүхд чи одоо цэцэрлэгтээ зүгээр монгол дээр зүгээр цэцэрлэгийн хүүхд байгаа шүү дээ үзэж байгаа юм англиэл яг англиар яриад тэгэл хажуугаар нь монголоорооч гоё цэвэрхэн яриад англиараа ч гэсэн цэвэрхэн яриад ч 5 нас төгсчихдээ гэмээ. Тэгэхэд одоо тийм том тарихтай байхад тэрнийг нь ингээд оо англи сурчих юм бол оо монгол төчдөг. Юу гэсэн үг юм бэ тийм үстэ. Америк намэрч ч гэхэд л хичнээн сая хүмүүс тийм ч хоёр дахь нь испанил болол тийм ч испанил хэлгээл байж байгаа стейтээсээ шалтгаалал багаас л сурч байгаа үстэ тийм. Яг одоо нэг юм ингээд нэг заавал албаар сурах нэг хүчлэх тэнгүүд тэрнийг нь ингэж нэг юм чанга. Тэр нөгөө нэг Японы лаг бас нэг амжилттай зохиолоо гаргаж ирсэн нөгөө зохиолч байдаг шүү дээ. Зохиолч гэхээс илүүтэйгээр нөгөө хэлсэн. Аа 3 нас хүрэхэд дэндүү оройтно гэд. Зүгээр яг миний мэдх дээр туршлагаар бол тэр номоос хараад үзэхээр хүүхдийн тарих нөгөө 3 нас хүртэл тэр номнэр бол заасан шүү дээ. 3 нас хүртэл бол бүр ингэ супер sonic speed-ээр ингэж юм хүлээж авдаг байдаг үе юм аа л та. Тэгэд бид нэр бас тэр үе дээр нэлээд сайн анхаарч явах ёстой гэж боддог ч гэсэн одоо би тэр нэг номыг уншсан нэг аав байхна шүү дээ. Тэсэн ч гэсэн холигтой цаг зарцуулж чадахгүй сратал одоо баг нь 3 урж шүү дээ. Аа тэндээс хараад үзэхэр би зөвөр нэг талархур штэ гэдэг юм. Тэр англиар контент аа нөө монголоор аа нөө хамаагүй зөв юм аа.
үзүүлж чадах юм бол за. Ерөөсө биднээс илүү зааж өгдөг. Яг за. Яг за ёстой. Наа чи Жэнкен preach нэрэ яг ингээд бид нэр чиглүүлэх одоо жишээ ингээд нөө юу үзэж байгааг нь хараад одоо жишээ YouTube дээр олон age restriction дарддаг юм аа. Age restriction дотор нэг жоохон creepy төрлүүдийг нь бас нэг uninterested болгодог юм аа. Зүгээр хүүхэд нь яг айза уцнаас салж чадахгүй байл окей үнэхээр хараанд муу нэвтрэх юм хэмэд гоё цагийн заалтуудаа тавиад ингээд цэгчүүд явдаг шүү дээ. Манай гэрч гэсэн надад энэ чинь болж ийн бүр утгаараа. Тэрхэд ганц юм үзэж байгаа юмыг нь яг нэг 10 минут хамтаараа сууж байгаа. 5 минут хараа сууж байгаа. Яг юу үзээд байна гэдэг юм. Тэнгүүт ер нь яг чи баг ингээд хүүхдийнхээ юу үзэж байгаа яаж байгаа гэсэн амар тийм ойлгоод авчдаг. Яг миний хувьд болохоор одоо жишээ нь тэр ном мом одоо тэр 3 нас хүртэл супер соник ч юм уу те тэрэн дээр бол би зүгээр нэг жоохон тайвшираа гэж боддог байхгүй хүүхдгийг хүүхдээр нь байлгаа. Окей юм үзмээр үйл үз тоглол тоглол өөлөөл үйл гашгачаа гүвэлгүй тэр яг нэг хүүхдээр нь байлгаа. Би одоо нэг юм жоохон чийл төрлийн parent талтай байхгүй одоо ингэ гэдэг очоо л ингэ тэнцээ ингээл тоглол юм сүртэгч юм сүртэгч л энэ сте заавал яг ингээд чи том хүүхэд хүн шиг хажуудаас уулгамаар гам хаашаа тийм хүүхдөө яг хүүхдээр нь байлгаад хүүхд чинь дахиж хизээч 3 өрөхгүй шнэ тийм шүү дээ. Тийм болохоор яг тэрнийг нь зүгээр л сурах үедээ бол сурна шүү дээ. Яг үннийг хэлэхэд бол одоо бараг нэр хүүхдүүд бол 14 15-аас эхсүүдэд шал өөр юм ярьж эхэлж шүү. Би энийг ингэж яг судлаад үзсэн чинь ч шиг 14 дөх надтай. Уу ориглохоо би энийг ингээд судалсан чинь энэ ийм байх шиг байна. What? Судлах гэдэг үгийг 14 дээр ингээд яаг чи аим гоё байхгүй. Тэгэхээр яг миний бодлоор яг ингээд хүүхдүүдийг заахан гэхдээ энэ бол маш олон эцэгчүүдийн амбицтай бол зурчиж болно шүү дээ. Миний хувьд бол зүгээр окей, тайван бай. Зөв байвал буюу одоо яг би нөө манай аавас хэсүүлээд бид нар ер нь тийм аягүй тийм тайван гэр бүлийн юутай хүмүүс байхгүй нөө философтой. Манай аав чинь гэхэл одоо жишээ нь миний хүү хайранд төссөн хүүхдээ өвдөрдөг юм аа зүгээр аав санаа зовхгүй байх гэдэг ч юм уу тийм. Тэгэл одоо зүгээр сайхан хайр өндрлөө өгвөл гэр бүлийн хайр өгвөл явж явах гэдэг тэр хүүхд тийм нисэн шүү дээ. Тийм байна. Юу гэсэн таач гэсэн аавынхаа санаг зовоо өгөн. Оо би амар зовоос. Харин ямар тэгж зовохтой аав нь санаа зовохгүй. Миний хүү зүгээр хайр өндсөн бол тэр минийг буруу юм битэн. Артлаас нь зөндөө өгнөд орж ирэн шүү дээ. Хамгийн гоё нэг хайлайтыг нь таслаад сая гарчиг болгочихгүй. Санаа зовоо л байх тийм. Тэгэл яг яг тантай бас нэг санал нэг аа юм. Эсвэл нэг хүүхдийг том хүн шиг суулгах гээд байгаа шүү дээ. Гоё ингээд чөлөөтэй байх нь айгүй зү. Тэгтээ мэдээж тэнд нэг жоохон чиглүүлэг эрэхтэй байх нь шүү дээ. Яг зөв үнсэж байгаа. Яг зөв. Одоо хинтэй нийлж гээд яг уус яг тэтрэг нь бол харах хэвээр уцсыг нь харах хэвээр яг зөв тэгдлээ гээд яахгүй. Гэхдээ би одоо нэг өөрийнхөө туршлагаас л яриад нь шүү дээ. Би анх удаа л аав болсон. Манай аав ээж гэсэн анх удаа л аав ээж болсон шүү дээ. Тийм байл байх. Тэгэхээр би одоо тухайн үедээ жоох хүүхэд байхдаа би анх удаа хүүхэд байхдаа юу хийж ирсэнөө мэдэн шүү дээ. Тэгэхээр хүн чинь нөө жоохон муугаар өөр дээрээ л тавьж нөө жоохон магадлалаа тавьин шүү дээ. Найзандаа хонлоогоо гаргамац. Окей. Ямар найзандаа хонж ийн. За ер нь нэг дундчаар ингэх гээдээ тийм. Одоо мөнгө тунх ер нь цаашаа ер нь юу зорж байна? Яг зөвхөн мөнгө тунх хандхад. За би одоо ястаа мөнгө тунх баярлаа. Яг одоо миний хийж байгаа ажлын талаар асуулаа. За манай Батуулд үед айгүй авиастай залуу. 5 дугаар ангиас эхсүүлээд ерөнхийдөө найруулгад оролцож эхэлсэн. Залуу байгаа. Батуулд үед 5 дугаар ангиас. Яг хав. Мөнх тунхын 5 дугаар сизон яна уучлаарай. Мөнх тунхын 5 дугаар үлэрлээс эхсүүлээд найруулгад оролцож эхэлсэн нэг залуу байгаа. За тэгээд нэрээ бас би нэг зүгээр шаут аут хийчихв. Тий зүгээр шүү. Окей баярлалаа. Манай дүү бас нөгөө ютубер болж эхэлж байгаа юм. Наа тэр найруулгач маань. Одо дүү гэдэг хаа. Одоо уг нь ажлын хамт олон байна. Биш нэг нэг дахт ахт бахт гэсээр байгаа нөө дүү мүүгээ ярьдаг болч. За тэгээ манай тэр найруулагч Батуулт маань болоо бас Oxify гэдэг бас тийм гоё YouTube channelтай байгаа шүү. Киноны талаар ярьдаг. Бас нөө задлж мадлж ярьдаг ч юм уу дотор нэгэ тайлбарлаж ярьдаг үйл явдлыг нь ярьдаг энэ төр. Тэгээ shout out to Oxify. Гоё баярлалаа. Тэгээд манай юм болохоор одоо яг 6 дугаар үйлрлийг хийж байгаа. 6 дугаар үйлрлийн мөнх тунхын одоо ерөөсөөр тэр чигтээ зохиол, тэр чигтээ ерөөсөөр найруулга, edit special effect гэдэг одоо яг л одоо юу гэдэг за special effect-аас босно л одоо миний хийдэг гэсэн ажил. Тэр ажлыг маань ингээд таан авсан. Тэгэхээр одоо айгүй гоё шинэ найруулагч юм. Би ч одоо ингээд 50 анги хийдсэний дараа бас дахиад яг хүүхдийн тал дээр нэг дахиад жоох юм уух гэхлээр юм гарахгүй
байх магадлалтай байж болж шүү. Тэгэхэд сая бол одоо 6 дугаар үлрэл маань нэрэ 9 сар гараад цацагч эхлэх гэж байгаа. 9 сарын гэдэг яг хугацаагаа яг зоогоог байгаа. Үсгээс ёо би аюу том хоол. 9 сар гарч байгаа. Одоо цацагч эхлэн тэгэхээр ер нь бол гоё 12 сар хүртэл мөнх тунхаарвал амьсгалнаа хэдүүлээ. Шинэ үлрэлээр нь. Тийм бас хүүхдүүдэд нэлээд удаан чилээгээ төлөөлөгчлээ. Ямар хуваартай цацгаа юм? Тэгэл ерөөсө 7 хоног 7 хоногоор. 7 хоногт нэг ба. Оо яа. Одоо гарч байгаа ангиуд нь хэдэн минутын уртдаа гарч байна? Одоо гарч байгаа ангиуд маань болохоор за ер нь бол үйл явдал ихтэй. Одоо ангиуд маань болохоор сая сүүлд ингээд яг бид нар бас өөрсдөө ингээд ажиглалаад ярилцаад ингээс бид нар жоохон хугацаагаа жоохон урт болгочихжээ. За мэдээж баг насны хүүхдүүд ч да ялангуяа одоо нөгөө баг насны хүүхдүүд гэлтгүй бид нар бас өөрсдөө урт тийм контент үүсч чадхаар байгаа. Reels л үүсдэг болсон юм шиг. Тий, ёо. Тийм болохоор одоо нөгөө жоохон хурдаа нэмэх хэрэгтэй юм байна. Тэгэхээр нөгөө акшнаа жоохон нэмээ. Цохол төр юм эрч хүчийг жоохон нэмээд хугацааг жоохон татъя гэсэн нэг тийм байдалтай байна. Өмнөх нь болохоор чинь за нэг яг анги нь бол 8-аас 16 минут хүртэл зарим нь бүр бараг 20 минут руу налцсан байсан. Тэгээд одоо маа залуугийн одоо жишээ сая пайлот буюу яг 6 дугаар хөдөлгөөний 1-р анги гэхэд нэг сая 10 минут гарч ийн. Бус ангиудыг бол ер нь 10 дотроо аюугаа ирчтэй хөгжимтэй ангиудаар ер нь бөмбөгдөн гэсэн зорилготой гол. Аа. Ер нь анх бол Тесо тэгээд мөнхийн тун гэж хамтарч ажиллаж байсан. Хоногшлтлыг явсан шүү дээ. Тийм. Одоо хамтран ажиллагч нар өөрчлөлт орж байна. Ер нь зүгээр та ажиллаа ингээ харахаар бүхтийн контентыг бизнесийн байгууллагууд хэр дэмждэг болсон болж байна. Одоо бидний хувьд болохоор юм байгаад байгаа л даа нөө яг хүүхдийн төрлийн бизнес эрхлэгч нар ер нь бол анханасаа эхлээд айгүй тийм холбогдчих яадаг байсан. А би тэнгуүтээ тэр дундаа тэр хүмүүс маань бидэнд бас нэг гоё юм өгдөг байсан. Тэр нь юу вэ гэхээр яг ингээ хүүхдийн кинон дэр ингээ зүгээр лого юмнууд гараад ингэж байгаа ч гэсэн яг бүтээгдэхүүн юмнуудтайгаа зүгээр харьцаж байгаа болохоос ч нэг юм голоор нь шууд зогсоод пат гэдэг реклам гарахгүй байгаа зү, тэр чинь хүүхдүүд юм шууд тийм реклам үзүүлэлт юм шүү дээ. Зохиол дотор нэг жоохон сэргэлэнгээр оруулдаг ч юм уу тий. За мэдээж одоо нөгөө дүр гаргаж ирж байгаа бол дүрийг нь танилцуулдаг ч юм уу. Тэгсэн одоо яг манай харилцагч байгууллагууд буюу одоо жишээ нь одоо манай тэр Маза гэдэг дүр маань аюу олон нөгөө саппорт Маза гэж гарч ирэн хөтөл тэр нь ерөөсөй аюулгүй төвшин буюу одоо байгуулга маань ихэд одоо юу гэдэг чинь тий. Оюудлагаас гэхэд л одоо хүүхдүүдэд аюулгүй дүрмийг заамаар байна. Тэр одоо өөр юу заах вэ? Тэгвэл зарах вэ тийм үстэй. Тийм болохоор зүгээр аюулгүй байгаараа гэдэг юм аа л зүгээр аюулгүй л бай гэсэн мессежийг өгмөр энэ таадтай яаж хамтарч ажиллаж болох уу гэж байгаа юм өөрөөсөө. Тэнгүүд за та хэд ингээ хүүхдийн хамгийн үзэх дуртай юм байна. Тэнгүүд бид нар одоо тэр дотор хэсэн хийж эхэлж байгаа юм байна. Аа дүүтгээ байх юм бол одоо залгуур руу яах вүлээ ингээ хол байна. Тэгвэл шалбархаа уцах яах вүлээ. Өө ингэн тэ одоо чинь аюулгүй дуу хийдэг ч юм уу. Гих мэтчлээ одоо хүүхдүүдтэй ингээ бүгдэрэг ингээ одоо сейф байгаарэ гэдэг тэр мессежүүд энэ гэж. За одоо чинь манай Ариун брэнд гэдэг одоо манай энэ 6 дугаар илрэл дээр хамтарч ажиллаж байгаа. Тэр маань гэхэд биднэрт ингэж байгаа байхгүй. Бид нар энийг зармаар байна гэж ярихгүй байгаа над таалагдж байгаа байхгүй. Би тэгээд бас яг үнэ хэлэхэд спонсороо бас өмнө хамтарч ажиллахад ч гэсэн тийм байсан. Одоо ч гэсэн ажиллахад тийм гоё байхгүй. Гэсэн чинь яаж юм гэсэн чинь Ариун цэврээ сахиа гэдэг л мессеж өгмөр. Тэгээд зүгээр манай дүр гоё тэрнийгээ гаргаа явуучих юм бол. Тэр чинь өөрөө нөгөө нэг удаан хугацаанда нөгөө нэг ялалтын бизнес боё одоо хүүхдүүдэд нөгөө нэг тэр дүр гарч ирэн гүтлээ нүдэнд нь тасагдах. Одоо жишээ нь 10 жилийн дараа гэхэд 10 жилийн өмнө мөнгө тунхуудчихсан хүн чинь мөнгө тунхын одоо хэрэглэгч үзэгч маань болох нь шүү дээ тийм. Гэхмэчлэн зөвөр. Тийм болохоор ер нь аягүй гоё тийм уртаа харж явдаг. Ер нь манай өмнө хамтарч ажилласан байгууллагууд нь бүгдээрээ тгийж явсан тийм. Тэр нас аягүй гоё эд. Хүүхдийн төрлийн ер нь бизнес аягүй тийм гоё гэрэл гэгээтэй шүү дээ. Энийг ингэвэл хэдүүлээ хүмүүсийн анхаарлыг татаа зарчна марчна гэсэн ерөөсөө тийм байхгүй. Энийг viral болгомоор өнтер гэсэн байх. Зүгээр л ингүүл нэг ийм мессежээр тэгэд зүгээр яхаа хажуугаар нь харин би энийгээ үзүүлчмээр байна. Гэтэл тийм бас нэр манай байгууллагын агуугаа ээлтэлтэй байлж шүү гэж та. А тэгээ яхаа би энийг ясаарай. Тэгээ энийгүүрээ юу гэж хэлэх гээд нэ гэхэлэр нөгөө залуу уран бүтээлчтэй хүүхдийн бизнес руу ороод ирээ. Би одоо ингэ ярьцлага болгондо дандаа урайлдаг байхгүй. Хүүхдийн буюу одоо хүүхэлдэйн кино ингээд амсраасаа сагах юм бол тэнцээ ерөөсө хөрөнгө оруулагч нар бүгдээр анхаарал ингээд татчих эхэлнэ. Хүүхэлдэйн кинонууд өрсөлдөж эхлэх юм бол чанар нь сайжирч эхэлнэ. Савнда багтахгүй болоод эхлэх юм бол даа одоо бидний ярьж байгаа нөгөө нэг савнаасаа хасгараад одоо манга аниме шиг олон улс руугаа одоо дарах боломжууд нь гарч ирнэ ч юм уу.
Мэдээж яг нөгөө нэг амжилттайгаа салбар дээр л мөнгө явна шүү дээ. Тэнгүүт яг одоо чинь анимашн хэрвээ яг амжилттайгаа олон хүмүүс өрсөлдөө зэрэг хийгээд анхаарлыг татчих эхлэх юм бол энэ салбар дээр одоо чинь мөнгө яг жинхэнэ мөнгө орж ирэх боломжтой шиг байна. Хөлийг нь солиод гадагшин гарах уу? Яа. Одоо би бас яг айгуу тийм зөв спонсор солиорч. Нууцаа яг спонсоруудын талаар ярьж байна. Уур амьсгалаас гарахгүй шүү дээ. Зөв одоо продюсертэй. Нэг гоо ингээд дүг таг болчих юм бол би одоо жишээ гадагшаа ерөөсөө шууд орчуулуулаа гаргахад бэлэн одоо контентууд айгүй их байгаад байгаа байхгүй юу? Угүй айгүй их ч яг юу ер нь бас хөөрхөн болчихлаа шүү дээ. Одоо бас нэг хийгээдсэн чинь эргээ харсан чинь. Тэгээ харин яг зөв продюсертайгаа нийлээд ингээд явчих юм бол би зарим одоо яриануудыг нь орчуулахдаа олон улсын ойлгохгүйц одоо жоок болгож молгоо те интернэшнл төрлийн яриа болгоод энэ төр орчуулад дууг нь оруулаад зарим анимашныг солиод энэ төр хийх айгүй боломжтой байхгүй. Зүр яг одоо жишээлбэл цэвэр ба одоо байгаа энэ мөнгө тунхаг ч юм уу зөвхөн хилийн солиод гаргах боломж нь хэр байд юм болов? Тэр бол миний бодлоор айгүй боломжтой зүйл. Гэх юм бол тэнцээ нэмэлт одоо юу явагдах вэ? Монтаж явагдаад, эдит явагдаад илүү одоо нөгөө нэг хэмнэлтэд одоо нөгөө нэг хэмнэлтэд эрчтэй болгосон монтаж явуулаад ярааны хэлний орчуулгуудыг нь болохоор яг олон улсын ойлгохтохоор тэр одоо нөгөө нэг одоо англи хэл хятадэл бол одоо чинь би бүр яг хятад хэлний орчуулагч дээрээс нь хятад хэлээр заавал яг кино үздэг хүнтэй энэ төр орчуулна гэж боддог байхгүй. Тэгээ нөгөө дуу оруулалттай асуудал тийм. Тэгээ дуу оруулалттай асуудал. Яг дуу оруулалт одоо чинь хятад хэлний гэтэнгүүт одоо бас өвөр Монголд чинь нөгөө нэг аягүй гоё дуу оруулахын кампан юу яцсан шүү дээ. Улсаас нь яцсан нэгдсэн. Яг тэгэх юм бол би яг улс улсад нь очиж дуу оруулахыг гэсэн ер нь бодол үү дээ. Яг англиг л энд чинь устдаг нь бол ер нь тэгээд явуулж бодлоо. Би болохоор нөө хараад байгаа өнцг нь мөнх тунгчин бол бас Монголын хүүхдийн чанартай контентуудын нэг. Байлаа. Ер нь сайн шүү. Тэгээд харахаар Монголын бас соёл тийм. Монголын одоо энэ үе уламжлал сурталчлагдах бас нэг боломж гэж бас хараад байгаа. Яг зөв. Одоо ингэж байгаа байхгүй. Одоо пороро ч жишээлбэл солонгос дээр ч байдаг, англи дээр ч байдаг тийм ингээд байдаг шүү дээ. Юу нэ би ингэ нөө эхлээд бас яг бодож ирсэн зүйл маань болохоор ийм байдаг байхгүй. Ийм орчин үеийн одоо юм сүртэй ч юм уу, кул гэх юм уу тийм ийм яриагаар хүүхдүүдэд татаж одоо тийм ярьж ангуутлаа хажуугаар нь смэрхэн нэг номсон гэдэг ийм байд юм аа. Эмэйл гэж энийг хэлдэг. А түүхэндээ бол Чингис хаан тэдэнд ингэ төрсөн шүү дээ. А энэтрэ гэдэг юм. Хажуугаар нь мессеж оруулдаг байхгүй. Тэгэхээр нөгөө нэг яг далд ухамсараар ч юм уу шууд авчих байх гэж байгуу боддог байхгүй. Одоо жишээ нь жоохон хүмүүс байтугай яг миний доотлын үеийн хотын хүмүүс гэхэд л уурга муурга одоо эмэйл дотор одоо жишээ нь ер нь баг миний үеийнхэн ч баг мэдгүй яа. Манай үеийнхээ тийм хүүхдтэйгээ хамт үзээд нь аа гэдэг шүү дээ. Бүүрэг тийм одоо жишээ нь ингээл олом жирэм гэдэг ауртлын жирэм, ойдлын олом юм байна ч юм уу тийм тэгж ойлгож байгаа. Тийм тэгэхээр бас нөгөө нэг энийг ингээл нөгөө тэрнийг нь болохоор нөгөө хоёр тал тулалдангаа үзүүлж байгаа шүү дээ. Тэгвэл би энийг нь мэднэ гэ баталт маталт гингүүт нөгөө хүүхдөт ч амар анхаарлын татаа шүү дээ. Тэнгүүт нь юугаар баталдах юм гингүүт нь хоёлаа имейлийн талаар хэр их сайн мэдлэгтэйгээр баталтыг нөхөн мэдхгүй болонгүүт нь нүгүүд нөгөөтл нь ооч гэдэг юм аа те ингээ яг өөрсдийнх нь үздэг одоо үзэж байгаа болон ийм хэл swag-тай хэлбрээр нь үзүүлээд тэрний ажгаар оруулчих гэж боддیں۔ Тэр маань яг түрүүний чиний бас нөө ярьсан яг ингээд Монгол бас нэг ийм соёл юм уу га бас ингээд нөгөө нэг цаашаа бас гоё харуулж ивэл гоё юм болоо те даа ялангуяа энэ зунчин бол манайх бол нэрээс ажилжуулчлаар бол celebrity олны танилаар одоо дүүрсэн одоо тий аялал жуулчлалын сар байлаа шүү дээ. Тэнгүүт нөгөө нэг сая гэр, дэл, хэр тал гэдэг гурван зүйлийг бол ерэн зүгээр л баран салгаагүй гоё ингээ харууллаа шүү дээ. Тэгэхээр яг нөгөө нэг тэр нь ч гэсэн ер нь анимашнер болохоор пад гэдэг нэг нөгөө нэг юм дэлэн хувцсан моцтой. Тэрний шууд одоо нүдэн тусгаж гэсэн айгүй зүгээр болов. За тэгээд бас дээрээс нь зүгээр нэг залуучуудаа л би одоо бас анимашн л бол ор гэ бас ураад байгаа болон яг жоохон яагаад байгаа шалтгаан би киног бол кино урлагийг болов кино урлагийг болов үгүйсэж байгаа юм биш. Гэхдээ кино урлаг бол угаасаа юм том урлаг, амар их хүч зарцуулдаг, маш масс юм те. Ингээд бас дээрэс нь жүжигчдийн амар тийм чадвар одоо юу гэж шаардсан. Одоо л ер нь бол Аз царай
олон улсын төлөвийн зөвшөөрөж эхэлж штэй тий. Онгор нүд модонд орсон. Тэ чамаг одоо харахад бол жишээ нь шангчитай айгу төстэй золоо. За баярлалаа. Тэ яасан ч дээшээ харсан. Тэгээд ингээд зүгээр бодоод үзэхэд анимашн болохоор шууд төлөвийн зөвшөөрөгддөг зүйл байхгүй. Хил дээр л байх юм бол. Сонирхолтой зохиол байгаад гоё анимашн байгаа сабтайтлтай л байх юм бол. Одоо тэнгууд хийцэл бүр айгүй амар болоод байгааг энэ ноу хавыг бид нар анимегээс болон яс залгалт хоёрыг хамтарч хийж болох юм байна ч гэдгийг харж байна. Аниме гэхэд одоо жишээ нь яг ажиглахад бол хөдөлгөө нь айгүй гоё зуралттай, гоё өнцгтэй. Тэнгуүтлээ хөдөлгөөн бол айгүй баг байдаг шнэ. Одоо Disney Enter болон 30 төрч бүр хөдөлгөөн болох нь фрейм болгондоо одоо жишээ нь баг 24-т хөдлөд хамаа хайшаа тийм амар гоо шнэ. Тэгэхээр яг зүгээр ингээд бодоод үзэхлээр яг жоохон хугацаа байгаад өшөөний жоохон хүн амтантай нүлээ те одоо юу гэдэг чи баг томроод нэг хугацаа байгаад нэг юм бол бид нар тиймэрхүү бүтээл хийх боломжтой зүйл болж байна. Хоёрдугаарт анимашн анимейтер хийх юм бол бид нар олон улс руу бас гарах магадлал яг төдөөөр шууд өсчих боломжтой юм лээ. Ер нь бол айгүй төрүүлж орох боломжтой зүйл харагдсан. Одоо энэ анимашн дээр химэл оюухан гүцэтгэж үүрэг нилийн бас байх шиг шүү дээ. Бараг л одоо дөрүүдэ гаргаж тавьчаал тий. Зохиолоо бараг текстээр бичиж өгөхөд бараг хөдлөгч гээд байгаа юм шиг. Гэтэ яг би одоо тэгэл нэг чиний тэр химэл оюухан чин дэше од хараад мөрөддөг юм байна. Химэл оюухан. Химэл оюухан одоо тэр бол зөте ярьж болохгүй байсаа мангар том юу гэсэн тий. Одоо манай нөгөө эрхмээ чинь яг тэр тал дээр нилэн юу яцсан бол та хэдтэй хамт идэх хаа тий эрхмээ тий. Science Minds тий Science Minds тий нэг ярилцлаганд бас нөгөө Science Minds нь ороод яасан чи юу байгаад бүр AI гэж юу болоод байгаа юм бэ. Тэгээ би бас өөрөө чинь ингээ ажиглаад ингээ хараад байна л да. Яг зөвөр нэг юм AI ялч одоо энэ чэнэс бүр ингээ угаасаа ингээ халиад явна ингээ ялч тий. Тэгсэн хэдий ч яг нэг тийм Яванда одоо энэ юм чинь нэг оригиналити гэдэг юм байгаад байгаа шүү дээ тийм. Нэг оригинал яг нэг суураас юм, дотроос гацаас гарсан юм. Гэтэ тэр юмыг л тий олох, тэр юмыг л гаргах гэдэг зүйл. Гэтэ одоо яг энэ нь болохоо бас миний үзэл бодолтой ингээд. Драгт яг ярихлаар ингээд юм. Зүгээр шүү дээ. Таны л үзэл бодлыг ярьж. Магч болохгүй ч гэсэн бас дээрээс магтахаас өөр аргагүй зүйл байгаа байхгүй. Одоо бүх зүйл угаасаа recycle хийгдэж байгаа. Одоо 90 үе болцсон байхгүй. Бүх cool одоо чиний шинээр сэтгэж байгаа зүйл өмнө хийгдцэн. Ямар нэгэн байдлаар тий. А тэгвэл трийг чи дараа нь ингээ дахиад хийх юм бол тэр зүйлийг л дахин одоо хэрглэж гинэ, дахин хийж гинэ. Гэтэ тэрнийг нь чи анх ингээ өөрөөс чин дотроос хийнес чараагүй бодоогүй сэтгэл гаргасан ч гэсэн тэр зүйл чинь бас өмнө хийгдсэн зүйл байгаад байгаа юм байна. Энэ ч одоо яг урт хугацаа байгаа шүү дээ. Тэг яг зөвөр ингээ харахаар одоо тэр системийн чинь л одоо AI чинь recycling системийг хамгийн төгс хэмжээнд нь хүргэж штэ тий. Одоо нэг өмнө хийгдсэн юмнуудаас хамгийн best result-ыг нь л гаргаж өгч штэ. Тэгэхээр ер нь яг энэ recycling систем угаасаа ингэж байгаа энэ төвшөнд бол AI ялчгүй том тоглогч нь бол байна. Гэтэ одоо энэ зөөр яг миний зөөр нь ганц бодол үед. Жохон одоо юу гэдгийг limitлэх гэх юм уу? Гэн. Одоо detect хийх гэх юм уу? Одоо энэ AI-ийх байна. А энэ юуных байна гэдгийг Өмнө ч гэхэд AI чи яг нэг амар олон хуруутай гараадсэн шүү дээ зурагнууд чи Midjourney дээр чи яг хуруу гараал ирэнгүүт нь олон хуруутай гараадсэн шүү зурагнууд. За одоо бол хуруу муруу зүв зүгэр болцсон байна. Бүх юм нь янзлагдаад ингээ яванда бүр улам перфектчэд явна. Гэтэ энэнийг энэ оригинал нь юм байна. Энэ юу юм бэ гэдгийг яриа явах хэрэгтэй. Сая гэхэд нөгөө яга зургийн тэмцээнд нэг нөхөр дарсан зургаараа оролцоод ялцсан. Тэгсэн чи AI-ийн зураг байсан гэдгээ ялсныхаа дараа өөрөө хэлээд би AI-ийн зургаар ингээ ялцсан юм аа. Би бас та хэдэд ийм awareness өгөх гэсэн юм боломжтой шүү гэдэг тийм. Тийм баахгүй. Тэгэхээр энийг яг зөвөр 20 гэж одоо юу байх вэ? Угаасаа ингээд fully хөгжиж байгаа юм ийм. Зөвөр миний бодлоор detect хийх буюу давхар одоо detect хийх системийг нь маш сайн хөгжүүлээсэй л гэсэн зүгээр юм үсэл байгаа. Хараад одоо жишээ нь ялгаж чадахгүй бол ядаж AI-аар хийгдсэн зүйл юм гэдэг. Чимээ. За мэдээж нэлээд том хөвслийг бол ашиглах байх. Олж илрүүлэхийг нь л аягүй сайн хөгжүүлсэн. Тэгээ таны хэлдэгтээ бол би нэг зүйл дээр бас 100 санал нэг нь. Хүний нарийн нюанс мэдрэмжийг бол хязгаарч гүйцэхгүй. Яг одоо төрөний тэр өгүүлбэр би хаанаас сонсчлаа? Яг чинь яг энэ өгүүлбэрэл таарат гэдэг юм байна даа. AI чинь орой одод төгсөн тэнгэрлүү ширтээд мөрөөдөж чадах юм уу ч юм уу те. Энэ өгүүлбэр чинь бол ерөөсөө зөвхөн хүнд л байгаа
одоо тэр өнгөгдөл гэж би боддог. Дахин давтагч. Тийм ерөөсө давтагч. Ингээд мөрөөдөх, өнгөрснөө бодох, амьдралаа бодох. Яг тэ өмнөх одоо ирээдүгэ бодох энэ гэдэг чинь яг хүнд өгдсөн энэ өнгөгдөл. Яаж. Харин яг зүгээр хажуу талд нь мэдээж юм технологийн төвчлэл юм ашиглаад AI-тай хамтраад юмнуудаа хийгээд явхлаар бас та бүгдийн ажлын одоо анимашны хөгжилд нэлээд том хөрөнгө нэмэр болох болол гэж бодож байгаа. Ажиллагааг арай багасгаад тийм. Одоо багч байдлаа өөстэй байна шүү. Чи дөрөв нэг яг нэг хугацааны тал дээр яг энэ угаас AI-г шууд хөндлөө шүү дээ тийм. Нэг хугацааны хувьд бид тэр хэрвээ юу байсан бол гэдээ ярьж шít. Яг зөв. Наа ч юм бол айгүй одоо ч гэсэн ингэ хэрэгжиж байгаа зүйл байна. Одоо жишээ нь Midjourney гэдэгэнгүүт бид тэр цахиалагч тал руу иймэрхүү юутай ийм зураглалтай байх юм а. Midjourney-гоор зүгээр дүрслэлийг нөхчихөж байгаа хөөх. Тэгвэл нөгөө хүмүүс нь аа би очиод тэр чинь яриад байхгүй. Энд нь ингээ юм байшин байгаа, энд нь тэнгэр байгаа гэдээ яриад байхгүй. Тэр систем болохоор ингээ айгүй ажлыг хөнгөвчлөж байгаа хөөх. Цахиалагч талч гэсэн аа ийм хийх гэдэг юм. Окей окей ойлголоо гэд. Тэгээд тэрнийгээ бид нар хийж байгаа хөөх. А яг энэтэй ажил хин чинь бол одоо цаг хэмжээний хэвэл хэмжээ штэ тий. Тэр чинь хэд хэдэн уулзалтын яриаг шууд пад гэж хэмжиж чинь. Энэтэй ажлын одоо анимашн дээр би торшиж үзснийхээ дараа л ярэ. Би ихтэй сайн нэг аягүй сонирн бичлэг чи бас ядчих та асуучихсан би яг дотор ардсыг л энэ. Би сайн нэг бичлэг үзчихэд амар татгадчихад тэрийг торшиж үзье гэж бодож байсан. Тэгээ тэрнийг нэг үзснийхээ дараа би бас чамраа хэлнэ дэр. Бро нөгөөт чи үзсэн шүү. Энийг хартаа гэд нэг олно. Тэг одоо жишээлэл магадгүй та бүтэр нөх хилний асуудал ярьж байсан шүү дээ. Ингээл англи руу, солонгос руу. Энэ тусламжтайгаар шууд хувилгаал тэг. Яг тэр хоолоо нь ингээд англи болгоо. Энэ бол зөв бүх юм өнгөчлөж байгаа юм. Одоо харин над хил ерөөсөө би хоолооны тал дээр би амар айгаад байгаа байхгүй. За окей, deep fake гэдэр бол бас яах вэ? Тэр одоо тэгсэн чинь deep fake тэр хоолойн ижил мэнэ гэдэг чинь амар гоз дээ. Ингээл ерөөсөө 15 минутын хоолойг нээв чи оруулаад ингэнгүүт пад гэл хоолой нь ерөөсөө тийчээ ашиглагдахаар байна гэдэг чинь мангар эвгүй гоз дээ. Юм шигтэй. Нөгөө нэг Трампич лөө Закерберг энтриг чинь яг өөрсдөө ярьж байгаа юм шиг ингээ харагцсан шүү дээ. Энэ бол амжилт юм шиг. Тэгэд цаг бол нэлээд шутарцсан. Хойлоос тэ сүнгэнсэн байгаа. Тийм ээ лээ. Тэхэн тохолцоол баг 3 зүсэл цаг дуусчихлаа. Аа би нэг юм бас асууя гэж бодлоо. Аа мөнх тунх дээр тэгтээ ялангуяа мөнх тунх дээр л асууч одоо яа ч юм надад ойрсон. Мерчендайз гарахгүй мó дахиж одоо шинэ мерчендайз энийг юу хөгжүүлэх бодол төлөвлөгөө зөвхөн байна тань. Одоо яг хөө мөнх тунх маань одоогийн байдлаар болохоор ерөөсөө зайрмэг одоо арц өвөрлж зүүс гэж явж байгаа. За мэдээж одоо нөгөө нэг AR дэвтэр гэж байгаа. AR боддог ном, AR цомог. Аа тэгээ мэдээж нөгөө юуны Molex brand-тэй подолкод байгаа. Би бол бүр юм чихмэл мэхмэл тоглоом. За яг зөв. Одоо нөгөө нэг яг над мерч чинь болохоор яг нэ символичны мерч гэж нэрлэдэг штэ. Тоглоом. Хүүхдэн кино бол заавал тоглоомтой байх хэрэгтэй тий. Би бол тоглоомыг нь тойроол яваадсан. Одоо ер нь удахгүй бас тоглооны сураг гарч ирнэ. Аа тэрийг бас манай хариуцсан одоо маа хоёр одоо бас партнер залуучууд байгаа. Тэд нар сая энэ 100 ерөнхийдөө юунуудаа судлаад одоо самплуудаа аваад ирцэн. Тэдрийг нь би одоо харж байгаа. Тэгээ ерөнхийдөө нэг шийдвэр гаргах юм. Тэгэхээр ер нь гоё мөнх тунхын гоё тоглоонууд удахгүй гарч ирэх. За тэгээс. Би яагаад бас тэгэж асууад байна гэхээр одоо сая жуулчдын тоон юм чинь энэ жил сая хүргэнэ гэж зорьсон байна. Сая 8 сараар бол эдгээр өнгийн өмнөх статистикээр баг 400 мянга ирдсэн 40% юм байл л даа. Тэгтээ яг нэмэгдэх баг. Ер нь тэгтээ эцсийн дүндээ ерөөхд нь хараад үзэхээр нөө тоол нэмэгдэж шүү дээ. Үзүүлэлт бол сайжиж. Аа Монголд бол Монголын ингээл юмнуудыг аваалаавал жуулчд бол явдаг аа. Монгол бүтээгдэхүүнүүд аваа явдаг. Аа гэхдээ Монгол одоо энэ хүүхэлтэн бааtruудын ч юм уу бас чихмэл тоглоом энтриг зүгээр нисгтэр явж байгаа тийм. Энд чинь нөгөө нэг жуулч чи хүүхдүүд мөнхтүүдтэй явж байгаа шүү. Хүүхд нь аа тэрийг авъя гээд Монгол тоглоом сонгоо авч байгаасаа гэж бас нууцсан боддог. Одоо чи нөө басрын юм гоё том чихмэл байж байгаа тийм. Энд чинь нөгөө нэг I love New York гэдэгтэй ичлээ. Улаанбаатарын символичны юм уу гэсэн. Монгол мал газлаа өмсд юм уу. Тэрийг бол таад маань бол хангалттай өгчүүлж шин тийм. Ян зүрээр гаваад. Тэр нэг юм улс олгоны duty дээр ингээл тийм Disney мэснээ байгаад би одоо жишээлбэл гадагшаа нэг тамилтаар явчихвал эрэхтэй хүүхдүүдтэй тэр яг duty дээрээс л юм авч байгаа шүү дээ. Гэхдээ жоохон цаг гарангуй. Тийм. Тэгэд тийм Монгол юмнууд зарагдчихвал асуух юм. Ямар гоё юм. Тийм байна. Тэгэл ингээл тийм хүүхдүүд бол шууд өөрсдөө сонголтой шүү. Яг орон орных нь тэр одоо жишээ нөгөө нэг refrigerator magnet нэртэй дээ шүү. Тэгэнгүүтлээ альсгүй түлхүүрээ осорч юм уу? Нөгөө аяллийн бас бүтэ хүүхдтэй зориулсан гот нэг юм жижиг гин чихмэл тий. Окей, наач ямар гоё юм. Тийм байна.
Тийм, тгээсээ гэж хүсэж байгаа шүү. Тэгээд баярлалаа. Гоё хамтраад ажиллах боломжтой юмнууд дэр нсэн хамтарч ажиллах болно. Пянз бас байгаад лөө. Тийм, пянз гарсан шүү. Пянз ч хитэн шиг гарсан бай. За би яг нийт тоог нь мэдэхгүй. Гэтэ ерөнхийдөө одоо нэ Mob Records гэдэг нь шүү дээ. Баран дөрөн замын тийшээ үү, тэ. Зам дагуу байдаг одоо манай Kama дээр яваад. Тэр Ice Mob Records гэдэг. Тэнгүүтлээ одоо Ice Mob гэдэг нэг юм пянзны аюу байгаа. Тэнд одоо байгаа. Тэгээ би тосаг байгаа юм. Тосаг байгаа тий. Би бас тэгээ боддог юм одоо яг өөрсдөнд ч гэсэн яг өөрсдөө ч гэсэн яг тэгэл ярьсан л. Одоо яг нэг зөв 3 жил хүлээчихээ. Тэ тэгэх юм бол ерөнхийдөө нэг юм 5 жилээ даваад 7 8 дахь жил рүү орчин тэгэх юм бол нөө классик болж эхлэв штэ. Тэнгүүт одоо пянз мянз тэ. Маах ч одоо нөө стамп бас гарсан штэ мэйлний. Тэр стамп бид нар чинь бүгдээрээ нөө цуглуулагчийн айтэм болж эхэлнэ. Тэгэхээр аль болох юу гэд. Тэгсэн манай Ice Pump Records-ийн мангар гоёнаас бид нар ч шууд за тэгвэл та хэд классик болсон яг энэ тийг гоё хадгалаа шүү гэд хэдүүлээ гар мар бараад авчирч өгч мөгөө. Юу пянз ямар үнэтэй бодлоо л гэж байгаа. Оо снайп. Ирэн тэнэг киноны бүх дуунууд аа юу тий. Тий ерөөсө киноны бүх дуунууд 22-ын дуутай. Тэгмээ голоор нөгөө басрын дуунаас дууны голын нөгөө скиттэй болсон. Дараагийн ингээд юу нөхөх лэр нөхөх лэр би юм үйдэ энийг цохиосон мөхөсөн. Тэ ер нэг яг пянзны үнэтэй л байгаа. Тий. За за. Окей. Тэгээ та бүхэн цаг бол дуусчих ингээд таныг ажлынхаа цаг цаваар ингээд ирээд энэ гоё яриаг өрнүүлсэн баярлалаа. Оо юу наваг амар гоё хоолонд оруулсан баярлалаа. Бог миний амьдралдаа ийм хамгийн том ланч байл. Тэг та тэгэд яг зүгээр маш их баярлж явдаг шүү гэдгээ бас энэ дашин хэлчихээ. Тэгэхээр энэ ч нөө хүний гэр бүлийн хамгийн чухал гишүүн бол хүүхэд. Тэгээ манай хүүхд бол тэгэн их үзээд тэг хүүхдээ үзээд инээж байгааг нь харах шиг сайхан аз жаргалтай байдаг гоо. Тэг ойлгоод инээгээд аягүй гоё хөвчлөлтэйгаа тэр юмыг хараад таад бол би тэр хүүхдтэй үзүүлэхдээ ямар ч мөнгө төлөөгүй байх нь шүү дээ. Тэгтээ эцсийн дүндээ энэний ард бол маш их ажил хөдөлмөр байгаа. Тэгэд энэ бүгдийг хийгээд Монголын урдаа барих би бол урдаа арих гэж хартай. Баярлалаа. Энэ гоё анимашн юм хүүхдийн контентыг хийгээд явчаад чин сэтгэлээсээ баярлалаа. Тэгээд улан цааш нь гоё хөгжүүлээд ингээд яваасаа тэгээд санийх шиг ингээд бас өөр салбар бүтээгдэхүүнүүдийг гаргаад улам сайн амжилттай гэж хүсэж байна. Гадагш нь бас гаргаасаа. Энэ хичээнэ. Бүх боломж нь та бүгдэд байх шүү. Гэн. За баярлалаа. Вау. Яарэв. Тэгээд амар гоё ярьж төгсгөлтөнд баг ингээд сэтгэл хөдлөл хийж. Хайлаа зургаа авчихъя. За тэгээд